За сайн байцгаана уу. За Monsemi өнөөдөр компани маркетинг ахлахны зохицуур байна. За өнөөдөр бид бүхэн нэг сонин зочинтой уулзах гэж байна. За 1999 онд хийгдэжсэн Naturit гэдэг манай брендинг реклам даагүйэр тоглосон байгаа. За миний хүү. За энэ хүү аав хоёр хүү өөртөө бид бүхэн 20 жилийн дараа ингэж дээрээ уулзаж гарын бэлэг алуулж байна. Сайн байна уу? За. За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Сэний үүтри маркетинг хэрэглэх менежер цогт очир гэж юм байна. 20 жилийн өмнөх одоо рекламанд тоглож байсан аав хоёртой уулзах завшаа олдлоо. Тэгээд Monsemi үүдрийн зүгээс удирдлагын зүгээс мөн та бүхэн тийм бүтээгтний бас билгийг ингэж та бүхэнд гаргаулж байна. За намайг Батэрдэн гэдэг. Би одоо 22 та. Тэгээд реклам тоглож байгаа ч 6 сартай. Тэгээд нөгөө цаг нь тулцсан байдаг. Тэгэл амраач одоо яанаа гэсэн. Тэгэл зүгээр бац. Гүш. Чамд ямар хөөхт хэрэгтэй гэсэн. Жохом. Өгсөнд нь нэг миний хөө байгаа шүү дээ. Манай хөө болох уу гэсэн хэдтэй ингээд 6 сартай гэсэн чинь. Явдгуул гэж хэлэх. Зүг явуулгүй яах вэ? Залгуул тоглоё гэ. Тэгэл манад төрчихгээд хоёлаа. Маа тэгээ нөгөө камер маамрын хүмүүстэй гээд өглөөнөөс сахуулаад тэгэл тоглосон доо. Өдөр зөнгөө юм болж байгаа юм шиг. Тэгээ нүг ихтэй хөөхдөг чи одоо ямар билээ тэгээ. Хөдөлгөөнтэй үжигтэй. Яруусо тэр одоо тэр босоод зогсож байгаа зургийг чинь авахгүй зүгээр ингээл хөвчихж байгаа дээш өргөөл энэ нөгөө чинь доошоо ингэж харах гэж байна. Тэгээ дээш харах. Тэгээ нэг бичлэгээ нэг олчих юмсоо гэл тэгэл нэг бодхоос өөрнөх юм байхгүй тэгэл заа заа гэд итгэсэн чи заарын дахиад гараад ирсэн чи ээж чи үу нөгөө бичлэг чи олдчихлаа гэ тэгээд дахиад нөгөө бичлэг үзэн чи амар хөөрх санагдаад аяр дэрэг чи хитэн жил үзээ хүм би айгүй олон жил үзээ боож байгаа нь тэгээд үзэн чи айгүй гой санагдаад үу ямар гой юм бэ гэ тэгээд нөгөө хайжсэн гэд бичсэнсэн ш тэгэнгүүт нь шууд юулон монслоо ороод бичээд би нөгөө реклам тоглож ирсэн хөөхтэй байна гэд тэгээд ер нь бичлэгээ олсон. Тэгээ нэг дундаа суудаг шүү ингээд ээж аахын тул. Тий, тий. Тэгээ нэг наад тэр нэг цэгэр хөсг ногоо хөсгний ард нийц суулгаад юм гэсэн чинь. Араас нь би араас нь нөгөө бие барьж байгаа гэж ахуулах хэрэгтэй гэж. Нөгөө чи унж гарах. Хоёр тишээ. Наага. Яг бүхэн өдөр зөнгөө юм бас. Наг. Тэгээ сошиал дээр Facebook дээр анх ихнэр хөөй гэж орилоод бас манаахаа цамлараараа л гэхдээ. Одоо юу болсон юм бол таа гэж бодлоо. Тэгээл тэгсэн чинь нөгөө реклам чинь гэж хэлсэн чинь юу реклам билээ эхлэе заа. Тэгэл хаасан ч дгүй бүгдээр ойлцох гол дөрүүд ойрлоо. Хөөр ойлцгоор өстэй ингээл цөмөр ингээл мага л чинь юу лээ гэж бодож байгаа. Тэгэл бодоход дүнг зүтрэх өчтөрх нь л болцсон юм шиг л тийм ойрхон. Тэгсэн үнэ тэнд дөр 20 жил гээд бүтсэн болохоо зэрэг. Бас цаг хугацаач бас л хурд юм байна даа гэж бодсон. Их л сэтгэл өөрчлөж байна. Naturvit хүүхэдтэй заавал авч үгээрэй. Bonus Farm тэр реклам чинь айгүй их гарсан байхгүй. Тэр зүгээр 2003 4 хувьд гарсан реклам. Энэ бичлэгийг дахиад сэргээсэнд бас амар гоё юм. Аа, ер нь л айгүй хайп байгаа. Эргээд орсоход бол сайхан сайхан юм. Ялангуяа одоо өнөөдөр 20 жилийн дараа ингээд мансан хамт алнаас гинт яриад ингэсэн чинь бүр тухайн өдөр чинь бид нар чинь бөөм баяр бүр сэтгэл хөөрөөд бүр догдлоод ард удаан үзээгүүг хэлэхүү тэгээд хуманд зөндөө том болчихсон. Тэгээд өнөө хар налхийн зургийн гинтгэн гараад ирэхээр бүр сэтгэл хөөрөө бид нар чинь ихэл. Тэгээд өнөөдөр ингээд мос яг маань хурцрээд өөртөөхөө гарын бэлгээс өгөөд тэгээд зөв өөртөөхөө бодол санаагаа ярилцаад бид нар ч гэсэн бас ингээд бодол санаагаа ярилцаад өнөөх сайхан сэтгэл их хөдөлгөлтөө л байна. Ер нь л за бид нар өнөөдөр Monsemi үйлдвэртэйгээ гэр бүлээрээ танилцлаа.
Одоо бид нарыг ингээд энэ үйлдвэрийн хашаанд явж байхад хүртэл сая ингээд ажилчтан болтой хүмүүс "Оо сайн байна уу? Манай одоо дэжтэй" гэхэл тэгээд халуун датн их сайхан хүмүүс идэм байт. Тэгээд сая ол бас ингээд өдөр төвшнийх нь хүмүүс хүлээж аваад гэт сэтгэл маш их өндөр байна. Тийм болохоор одоо мос үйлдвэрийнхэн энэ үе үеийн ажилтан албан хаагчид энэ салбарт энэ одоо үйлдвэртэй ажиллаж байгаа энэ залуучууд бүгдээрэнд нь баярын мэндийн хүргээд одоо ажлын өндөр амжилт амьдралд нь эрүүл мэндийн сайн сайхан бүхнийг хүсье.